Зарц намын бүлэг дээр ерөнхий сайдад нэр дэвшигч учралдаргаас бас гишүүд тодорхой асуулт асууж байр суурьаа бас илэрхийллээ. Бид нар бас энэ асуудалд их улс төржилтийн өнцгөрөөс урдаар бүлгийн урлаа хийгээд нэг тийм нээлттэй бишээр асуудлуудад хандаж ярилцъя гэж бас ингээд цаг хугацаа хэмнээд бас товчхон ярилцлаа. Гол утга санаа нь ардчилсан намаас тодорхой зарчмын байр суурь өмнөх ерөнхий сайдын үед өгсөн байсан. Төрөө цомхон болгоё, засаглалын бүтцээ өөрчилё. Энийн дээр анхаараач гэдэг зүгээр дэд сайд гэдэг үгээр овоглогдож байгаа болохоос төрийн бүтэц зохион байгуулалттай холбоотой энэ данхар төртө гэж яригддаг төртөө холбоотой. Энэ шаардлага маань бидний хувьд хэвээрээ байгаа шүү. Маргааш өнөөдөр товлогдоод та маргааш бүтцийн асуудлаа оруулж ирэхдээ бас яг өмнөх ерөнхий сайд шиг энэ асуудалд хандаад явах уу гэдэг нэгдүгээрт нь байр суурь дээр бид нэр тодруулга авсан. Яг үүндээ тодорхой тоомтой бас хариулт авсангүй. Тэгээ маргааш ямар байдлаар асуудал орж ирахыг бас харъя. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь гишүүд бас санаа зовниж асууж байна. Энэ сүүлийн 10 жилийн энэ авилга хулгай асуудал чинь хэрээс хэтэрсэн. Сүүлд баримттай нотлогоото төрөө өндөр алуун тушаал хашиж байгаа хүмүүс одоо бүр байж боломгүй тоод үнэтэй зүйлүүдийг ярьдаг болсон. Энэ асуудал одоо ингээд эвлэрээд нэгдээд энэ хулгайг нуун дарагдуулаад явах уу? Та энэ дээр тодорхой ямар бодлого барьж байгаа вэ гэдэг тодорхой асуултуудыг бас ингээд асуусан. Тэгээд Арц намын бүлгийн завсарлах дуусж байна. Өнөөдөр томилогдоод маргаашаас дараагийн үйл ажиллагаа явах үед бас байр сууриа илэрхийлээд байр сууриа шаардлагатай бол нэгтгээд явна.